Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За Өсгөр ирээдүйд хөтөлбөрийн сэтгэл зүйч мөнгөн цэцэг байна. Тэгээд энэ үйлрэлд эцэг эхчүүд багш одоо байгууллагын хэмжээнд зохион байгуулж байгаа сэтгэл зүйн албаны үйл ажиллагаа та бүхэндээ танилцуулж байна. За Өсгөр ирээдүйд цэцэрлэг сэтгэл зүйчид ажиллах одоо зорилго тавьсны хүрээнд энэ үйлрэлд бид нөр одоо эцэг эхчүүдийн хүүхдээ хэрхэн ойлгох, хүмүүжүүлэх талаар мэдлэг сэтгэл зүйн боловсрол олгох. За багш нарт уур хүнлээ удирдан зохицуулах, стрессээ удирдан зохицуулах, за мөн өөрийгөө хайрлах талаар, за хүүхдүүдийн хувьд өөрийгөө танин мэдэж, за түүн дундаа өөрийнхөө сэтгэл зүйн чадваруудыг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор энэ сэтгэл зүйн үйл ажиллагааг зохион байгуулж байна. За ингэж сэтгэл зүйн албаны үйл ажиллагааг цэцэрлэгт хэрэгжүүлснээр таны хүүхдийн өөрийгөө ойлгох, ээж автайгаа ярилцах, за өөрийгөө илэрхийлэх чадамж нэмэгдэн, за түүнчлэн эцэгчүүд хүүхдийнхээ хамгийн нандин чухал үеүдд нь одоо алдаа гаргахгүйгээр зөв одоо удирдан чиглүүлэх боломж бүрдэх юм аа. За багш нарын хувьд илүү аз жаргалтай, тайван амгалан ажиллах боломж, өөрийгөө нээх боломж нэмэгдэн гэж бодож байна. Ингээд та бүхэн сэтгэл зүйчтэйгээ хамтран альва үйл ажиллагаанд идэвхтэй оролцож сэтгэл зүйн албаны үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлээрэй гэж хүсэж байна. Ингээд та бүхэндээ аз жаргал хүсье.